Хай. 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 I'ma flirt. Soon as I see her walk up in the club, I'ma flirt. Winking eyes at me when I pull up on them dubs. What am I doing right now? Сайн байцгаана уу? Намайг таньж байна уу? Би буцаад ирлээ. Олон юм яриад шууд бичлэгэндээ орцгооё. Миний энэ өмссөн байгаа юм гоё байна уу? Энэ миний гэрийн пижамас. Өнөөдрийн бичлэгэн дээр айгүй гоё сонирхолтой юмнууд хийх болно. Тэр нь юу вэ гэхээр би сая ажлаасаа орж ирээд усанд орсон. Маргааш би Хавай явна. Intro жоохон short and sweet, get to the point. Яагаад гэвэл би өчигдөр аймар орой унтсан. Өнөөдөр би усанд орчоод одоо үсээ янзлан сормуусаа хийн хувцас байрлана. Тэр бүгднийг та нартай би хамт хийнгээ. Энэ бичлэгний intro болгоод хийчихье гэж бодлоо. Тэгээ бас та нарт ингээд skin care lashes-нуудаа хийж байхдаа та нарт харуулъя гэж бодлоо. Би аймар ядарсан байгаа болохоор ингээд аймар сонин яриад байх шиг байна. Уучлаарай. Гэхдээ anyway. Нүүрний арьс арчилгаагаа хийцгээе. Нүүрний арьс арчилгаагаа хийж байхдаа бас паклах хэрэгтэй байна. Яг бол би юу ч пак хийгээгүй байгаа. Ямар ч юм пак хийгээгүй, юу ч хийгээгүй байгаа. Тэгэхээр хамт пак хийцгээе. Please. Энэ ингээ миний makeup bag байхгүй юу? Энэ дотроо бүх skin care makeup-нуудыг хийвэл багтах болов. За эхлээд ер нь бол одоо ингээ шууд bare face. Одоо миний би нүүрэнд одоо усанд орчоод юу ч түрхэхгүй байгаа. Тэгэхээр миний нүүр одоо айгүй их хуурай. Тэгээ бас аймар их таталтаж байна. Hey Siri. How many ounces can I bring to the airport? 3.4 гэнэ. Окей, болчлоо тхүү. Oh. Never mind. Эхлээд энийгээ түрхэцгээе. Centella Asiatica. Хавайд очиод нөгөө нэг аймар чигтэй байх юм болохоор нэг аймар тийм чийгшүүлээд байх шаардлага байх гэж би бодож байна. Ээжийн юмыг хэрэглэхэд айгүй ичидтэй байдаг гэхэд ямар гоё юм л байна. Сая сонслоо та нар. Би ингээд өчигдөр ингээд арьсаа арчилж чадаагүй болохоор би өнөөдөр арьсандаа илүү чийг өгч одоо өнөөдөр энэ хоёрыг хэрэглэх гэж байна. Энэ хоёрыг харж ирсэн үү? Энэ хоёрыг social media-гаас бас зөндөө viral-ж исэн. I think I like it too. Энэ миний арьсанд бол айгүй сайн тохирч исэн. Энийг хэрэглэхэд надад айгүй funny болж исэн. Тэр нь юу вэ гэхээр ингээд би энийг ингээд хэрэглэж эхлээд хэрэглэж эхэлсний дараа ингээд миний нүүрээр биеэр бүр ингээд аймар юм туурч гарч ирсэн байхгүй юу? Ингээл туураад би бүр ингээд юу вэ энэ ч одоо би одоо энэнээс аймар харшил өгөөд байгаа юм бах та, ингээд юу болоод байгаа юм бэ гэд. Тэгээд аймар sad болоод зөө энийг би ингээд хэрэглэж болохгүй юм шиг байна. Миний арьсанд ингээд аймар аллерги өгөөд энэ больё гэж бодоод би ингээд би болиод тэгсэн чинь больсныхаа дараа still миний ингээд арьсан дээр аймар их юмнууд гараад ирсэн зөө. Тэгэхээр би бүр ингээд юу болоод байгаа юм бэ энэ ч одоо. Энийгээ хэрэглээ больчхоод байхад чинь ингээд дахиад юу гараад байгаа юм бэ гэсэн чинь миний арьсаар бүр still аймар ингээд туураад аймар загатнасан зөө. Тэр нэ байхад юунаас харшил өгч исэн гэж би угаалгын тэр бокноосоо харшил өгч исэн гэж боддоо та нар. Миний ингээд сорвинууд аймар их үлдсэн байгаа. Та нар ер нь одоо юу recommend хийж байна? Ингээд арьсны сорви, арьсны сорвиг нь одоо ингээл тийм 5 минут болсон. 5 минутанд ингээл өөрөө автоматикаар унтарчихна. Ингээд айгүй гоё. За энийг Хавайд очиод энийг хийж хэрэглүүлнэ заяа. Би тэгээ та нарт тэрийг харуулъя. За энийг хийлээ. Энийг нэрээ сэнэглэх ёстой шүү дээ. USB-C charger гэж энэ бичлэгийг үзчихвэл танд энэ USB-C charger хэрэгтэй. Байгаад та одоо ийм charger одоо таны гэрт байж болно үстэй. Дараа нь та нар энийг санаж байна уу? The OGs remember this, right? Ер нь алоэ бол бүх юмнууд чинь сайн арьсанд чинь үсэнд чинь ер нь бол гэдсэн биений одоо алоэ малой ууж муугаал одоо гэдс мэдсэн ходоодонд гэл ер нь бол алоэ бүх юмд сайн. Okay. Дараа нь байгаас тэ би нүүрэн доороо нүдний доороо Aquaphor түрхдэг. Нарын саун чийгшүүлэгчээ авна. Миний нүрэн дээр нэг юм гарах гэдсэн ингээл байгаа шүү дээ. Одоо тэгэл сорви морви байвал ингээл байгаа ич шүү дээ. Hello, mommy. Did you pack already? I am about to pack. Би нэг carry on авчирна. Гэхдээ номын нь болохоор тэр нөгөө нэг check-in bag-ын дотор бүгд юмнуудаа хийзэн гэсэн шүү дээ. Тэгээ зүгээр гар хоол явах юм тий. I think so. So guys, I am back. Sorry guys, сая ээж залгаад би сая ээжтэй ярьж байгаагаа би сормуусаа хийсэн гоё байна уу? Look at that. Жоохон ойрхоноос бол нэг иймэрхүү сормуустай болсон. Миний Hawaii-гийн trip-ний сормуус. Тэгээд орой болж байгаа болохоор өнөөдөр энийг ууцгаая. Энийг ууцгаач гэж архи биш шүү манайхаа. Энэ бол Olipop. Cheers. Одоо бүгдээрээ. Таны хувцсыг pack хийх болно хаваадаа өмсөх. Ийм хөөрхөн ийм шинэ топ-ыг Marshall авсан байгаа. Би энийг авч явна. Тэгээд just simple black leggings, ийм brown belt-тайгаа ингээд хамт хөөрхөн ийм belt зүүнэ. Тэгээд зүгээр simple cute little black top. Тэгээд миний bikini. Би airport руугаа явж байхдаа бичлэг бараг хийхгүй байх. Яагаад гэвэл би унтчих байх. Бичлэгний дараа нь хаана явж байна тэр газар уулзцгаая. Bye bye. Airport дээр ирсэн байна. Сайн уу? Сайн уу? Та юу авсан? I got a burrito and a coffee. Би авокадо тост авсан чинь нэг ийм юм ирж юм байна. Над авокадо тост гэх үү, салатан тост гэх үү? Airport ирэх замдаа би 2 цаг унтсан. Хөөх! Тэнд байгаа улаан амийг яаж ч харж харж байгаа. Намай нэгэн цүнхэн дотор юу байгааг та нарт харуулцгаая. Яах юм бэ? Cinnamon roll. Cinnamon roll. Үгүй ямар хөөрхөн юм ээ. Алин энийг чи би авчт юм уу? My юу юм? My microphone. Би нэг юм микрофон нэг юм. За энэ тэгэл олон Хог новш. хог новшнууд цугларсан байна. Хараад байх шаардлага. Gentle Monster. If you know, you know. Би л Түнэ миний Gentle Monster-т гар хүрье. Надаа миний царайнд бол гарахгүй л. За батарей дуслаа, баяртай. Сайн уу? Сайн уу? Наваад нэг юм хөө байна. Honolulu hometown. Hometown Honolulu. Aloha. Өнөөдөр биш үү? Цогтой. Хавай. Би влогоо нааш ирэхдээ нэр эхлүүлж ирсэн шүү дээ. Одоо би влогоо дуусгаж ийж дараа бичлэгтээ орно өстэй, тийм ээ манайхаан. За ээжинд ирсэн. Гэрээ харуулчих юм уу? Яах юм бэ? Ээж гэр харуулж болохгүй гэнэ. Дараа нь ээжийн backyard-ыг харуул гэнэ. Гэхдээ дараагийн влогонд орно. Гал тогоог харуулна. Гал тогоог гадааг нь харуулна гэнэ. За тэгвэл бичлэгээ дуусгах уу? Bye bye. Та нар bye bye гэдээ хойноос нь хэлээрэй. Bye. Bye.